Тэгж байгаа хаа. Тэгж байгаа хаа. Чамд яг бэлэглэсэн байхаа. Вау. Баяр хүргэе, Жимигээс ингээ бэлэг авлаа шүү дээ. Ямар гоё юм бэ. Баярлалаа, найзаа. Бид хоёр Өнөөдөр хоёр найздаа гоё хоол хийж өгөхөөр болсон. Тэгээ бид хоёр олон жил одоо энэ хоёр найзынхаа хоолыг идэж ирлээ. Тэгээд өнөөдөр болохоор бид хоёр хоёр найздаа зориулаад гарынхаа гоё хоолыг хийж өгөхөөр болсон. Бас айл гэрийн гэргий эзэгтэй хүмүүс те байнга л өөрсдөө хооллоо хийдэг учраас нэг өдөр хоёр найздаа хоол хийж өгье гэж бодлоо гэж хэлнэ гэж бодсноо та хоёр. Өнөөдөр дөрвөлээ мочи хийцгээнэ. Мочи, мочи. Мочи хийж үзсэн үү? Үзээгүй л дээ. Мочи бүр идэж үзсэн үү? Идэлгүй байд юм. Тийм шүү дээ. Би идэж үзээгүй шүү дээ. Аа, тийм үү? Чи юу? Чи надтай хамт идэж үзсэн байхаа. Чи мочи идэж үзээгүй гэж юу? Манайд мочи идэж үзээгүй байлгүй. Ямар өрөвдөлтэй юм бэ те? Найздаа газ хийж өгье. Чи идэж үзсэн юм уу? Үзээ. Би зөндөө идсэн. Би яагаад идэж үзээгүй юм болов? За би тийм ээ Монголын ард түмэн. Энэ хэн жижигхэн макарон идэж байгаагүй. Эзэн. Үгүй, харин идэж байгаагүй гээд тэгээ макарон идсэн байхгүй юу. Тэгээ мочи бол нээрээ идээгүй юм байна. Бодсон чаа. Нээрээ идээгүй юм байна. Сая юу гэсэн бэ? Энэ хэн гэж байгаад нэрээ миний нэр боллоо шүү дээ. Гэхдээ манай жижигэд идэж үзээгүй маш олон зүйл байгаа гэдэгт би бол маш итгэлтэй. Яа тэгэхээр тэр бол маш хөгшин сүнстэй хүн. Маш хөгшин сүнстэй ерөнхийдөө нэг тийм хуушур бууз цуйван. Гоё те. Тийм гоё. Адууны ма хумс гитаа. Гитаа. Сүүтэй зай маа гэл те. Гурвалжин будааны гурилан гэдэг чинь юу гэсэн үг юм гэхдээ? Тэгээ будааны гурил. Зүгээр будааны гурил хэрэгтэй юм лээ л дээ. Тэгээ даанч олоогүй. Тэгэхээр будаа бол будаа гэж одоо гурвалжин будаа гарцсан. Угаасаа бид чи эрүүлж байна. За тэгэхээр бүгд хамтдаа мочи хийцгээе. Ее. За сав бид арай том юм шүү. Зүгээр шилэн сав хэрэгтэй юм шүү. Энд ягаал жоохон ягаал. А биш. Жими нөгөө пэйжэнд Энд яасан. Нэг усан. Миний нөгөө нас гардаг оо. Инээ. Вау. Таалагдаад man. Yo, shut up, man. Тэгэхээр байж үлээ. Би байж л харин талаа. Яамар юм бэ? Огтын нүдээр би солио. Эгч танд моч Аа өөрөө чи хийж үзсэн. Би гэвэл чамаас түрүүлээд идэж үзсэн шүү. Энийг дараж хийнэ. Нэг нэр яг чи ингэж идэх юм бэ? Би яа Энийг муухай хийсэн үү шүү дээ. Гарч байгаа зөндөө олон моч авчихсан. Гарч байгаа гэхдээ тийм амархан. Алуу. Өөр амархан юм за. Тэр нэг хийгээх шилдтэй байна. 130 г будааны гурил гэнэ. Тэр нь яаж хэмжээ? Мэдэхгүй, баримжаагаар хийх юм шиг. Тийм хэмждэг юм байна. Баримжаагаар. Энэ уруу шүү. 40 г сахар гэнэ. Энэ. За. Ард түмэн намайг би хүүхэд ярихаар боллоо. Гүржлээ. За 40 г. 90 г сүү гэнэ. Аа за. За одоо ингээ сайхан хутгачих. Моч шиг биш, хоол шиг үнэртэй. Тийм байх тий. Тий. Нөгөө будаа. Будаа нэг нэг бурууд. Тэгээ болоод байгаа юм шүү. Бараг болоод байгаа юм шүү. Чинь мочи идэх дээ. Муши болоод байгаа юм шүү. Тэ гоё нэ. Зуурмаг нь яг зөв шүү. Наадах чинь дээгүүр нь хучичаад сэрэгээр цоолно. За хучиж байгаа. Бас гоё. Манайх ч бас айл шүү дээ. Бас үнэ. Манайх ч Ээ. За одоо ингээд 2-3 минут печэндээ хийгинэ. Йой. 3 минут болсон. 2 тийм 3. За 2:30 дээр. Мочи шеф чи юм шүү. Нөгөө нэг юу ч хийхгүй чажуудаас нь өглөөлээд байдаг юм шүү дээ. Гуш ингээд нэг хүүхд тасрагчтай болт юм. Гоё юм биш үү? Ямар Өөрөө тоглоод хүүхдэд тоглоод. Жижигийг аваач. Тийм. Жижиг чинь жижигэд сард Хэд өгөх юм? А надад ямар юм бэ? Чи жижигхэн эдний ажилд орох уу? Аа, чамайг хүүхд тасрагчаар авмаар юм гинэ. Цалинтай гэхдээ. Аа. Чи намайг авах юм гол нь. Чи л зөвшөөрөх үү? Чи зөвшөөрч ивэл их чинь яах вэ? Ажлын цаг нь яаж явах юм болоо? Бүтэн цагаар уу? Би эндээ байрлах уу? Чи эндээ байрлах уу? Вау. Байр хоол цаанаасаа. Аа. Аа, хагас бүтэн сайнд гэр лүүгээ автобус ононы мөнгө өгнө. Аа. Тий. Тэгээд ажлын цаг бол 24 цаг, ажлын 24 цаг. Гол нь шөнийн цагаар хүүхэд ингээ хараад сайн өгнө. Шөнийн цагаараа. Тийм, манай охин бас шөнө сэрнэ штэ. Шөнийн цагаар чи хөхөлж хүмүүхлээд ихгүй юм. Үгүй. Сайнд гэр лүүгээ явах боломжийг олгож байгаа. Сайн. Тий. Автобусны мөнгө ч өгье Тэгээд гэдэг. юм бэ? Автобус унаад юм. Хоол байр цаа. Цалин. Цалингийн цас гайгүй би очих гэж байгаа. Чамд бас очих айл бас байгаа. Арай жоохон том хүүхэд. Арай жоохон том. Би арай хөдөлгөөнтэй. Манай хүн бол шөнө бас сэрэхгүй. Нам уу? Нам. Энэ нэг юм талх барьж байгаа юм шиг үнэр нэртэй байх юм. За. Вау. Үгүй. Яагаад юм хатуу вэ? Хатуу ус болох ёстой юм шүү. Аа, тийм ээ. Өө тэгтгийг болцсон юм шүү. Бараг уу. Ээ жоохон Энэ одоо тэгээ маслтайгаа ингэж юу юм болов уу? Бичлэг болоод ч юм шиг болохгүй байгаа. Энэ булдаан биш биш гурилан биш байна. Нэрээ шүү. Кекс болчих шүү. Хуруугаа хүргээд бас аймар халуун мэн үү? Гайгүй. Одоо ингээ базаад үзтээ. За уучлаарай уучлаарай. Базсан ч халуун бай. Чи өөрөө чи үз. Тэгээ сая хуруугаа үргэсэн. Оо яах гээд байгаа бид хоёр ч одоо нэг бэйл рүү хоёр гар хийж чад. Айху романтик хоол хийх юм. Энэ ардаас ингэж ирсэн. Хамтдаа базах гээд байдаг юм. Сүнслэр Тэгээ хойноос нэг тэгээ очиж. Яг бэлэн болчихож. Яг жинхнээсээ болчихож. Энэ яаж аймар үзэмж муутай юм аа юу. Энэ Тийм байгаас тий бүр яг шиг юм шиг үнэртэй шүү дээ. Амстай. Оо уучлаарай жижиг. Можи асуулгасан чи можи гэж бодсон. Энэ гурилан буруу өөр гурил юм шиг байна. Чи тэгэхдээ амсаад үз аймар хөөрхөн амттай. Үнээр Наа чи гэтээ амтны хувьд бол сахар махартай гоё байгаа. Зөв байв. Нэг юуны хувьд л Гурвалжин будааны үнэр. материалын хувьд л жоохон хэцүү. Чи зүгээр Чи өөр амссан юм уу? Амссан амссан. За. Ядчих нь ямар томат. Дээр нь гэтээ зайрмаг хийгээд амсаа үзчих үү? Зайрмаг авсан юм чи ядаж зайрмаг хийгээд амсаа үзчихлээ. Яхан би зүгээр зайрмаг юм. Чи яг уурлаа. Жижигний хэзээ ч идэхээр тийм. Хүсэл нь ч төрөхгүй байна дөө. Одоо яг яагаад байгаа наа чинь? Би бас яагаад байгаагаа мэдэхгүй байна. Чи яагаад? Мочи гэж яг ер нь юу байдаг вэ? Яг нэг идэж үзег болохоор бас мэдэхгүй л юм л да. Дээр нь одоо зайрмагаа тавиад Зайрмаг гаргаад ирдэг жижиг. Тэнд тэнд байх шүү. What? Аа яа. Энд юм байна. Юу байгаа? Та бураа хайртай байгаа шүү. Тэгээд хардсан бол аваад ирсэн. Зөндөө ээ. Юу байх юм бэ? Өө нөгөөдөг чи очиж шүү. Бид гурав идэх юм а энэ чамд энийг хийгээд нь шүү дээ. Чи яах чаа? Энэ дахиад байна. За. Үгүй. Энэ мочи жижиг. Энэ мочинууд тахгүй юу? Тэгээ аах Тэгээ мочиг хараад юм би. Тийм. Чи тэгэхдээ бид гурвын сэтгэлийг хүндлээд энийг эхлээд идэж үзмээр юм. Сэтгэл нь ойлгож байна. Энийг дөрвөл хамт идэн зү. Чамд хийж өгч. Чи мочи идэж үзээгүй чамд л хийж өгч. Үү болж байна. Чи амаа яаж байгаа? Аа, муухай юм. Муухай юм. Найзуудынхаа сэтгэлийг бодолтоо чи. Үгүй чи өөртөө ч итгэлгүй юм шүү дээ. Чи ямар байдлаар юм бэ чи? За хадсанд баярлалаа. За. Уучлаарай. Тагнлын садал гарлаа. Түр хүлээн үү? Юу яа? Мочи. Мочи, мочи наач. Мочи те ice cream биш үү те? Мочи дангаар нь л чамд тэгэл яа. Чтэй төрөл нь ийм дөрвөн төрлийн мочи Монголд орж ирж байна найзуудаа. Ойлгож байна уу? Вау. За манай жижигийн хамгийн анхны taste. Хүнд би эргүүлэн охины уйлааны хажуугаар мочи идэж үзлээ. За. Яг л байна да тий. Янз бүр үү? Янз бүр үү? Гоё Юутай? Өмнө нь амсч үзээгүй. Гадна тал нь ямар сонин юм те. Харин Наа чи мочи. наа чи Харин. Мочи. Сая ийм юм байдаг юм байна шүү дээ. Мочи. Тий. Мочи гэж ийм юм байдаг юм байна шүү. Мөрцөж шүү дээ. Таах уу? За тэг. Peach тэй юм чинь өөр юутай ажиллах вэ? Манготой эсвэл шоколадтай. За. Аа. Аа. Оо, манго. Вау, манго. Яа, энэ үнэлтэй. Одоо зүй боломжийн 25-аар зарагдана. А тэнгуүтлээ бүх сүлжээ дэлгүүрүүдээр удахгүй зарагдаж эхэлнэ гэж дамжуулсан. Байгаа зарим юм уу? Зарагдаад эхэлсэн байхаа. Вау. Аа. Аа. Энд чи дөрвөн төрлөө дөрвөлээ шихнэ. Би Чи манго. Амсч үзэж байгаа бол. Гэ. би ванил. Ундал манго. Чи peach. За. За шүү. Миний ахаа. Мм. Яг гоё. Зарим нь амар сайн амтагдсан. Ванилаг нь амсч үзмээр байна. Мм. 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 Зарим нь ямар гоё юм. Нэг юм зөөлхөн. Яг нэг дээр үеийн цехийн заримыг идэж байгаа юм шиг нэг тийм гоё амттай. Энэ яг зөв будаагаараа хийсэн мочи юм шиг байна тий. Шоколадтай энэ хийж идэг юм уу? За. Маа багч. Энэ юм гаднах энэ нэг юм цэлцэгнүр шиг юм нь доторх зайрмагтайгаа. Тэгээ хүйтэн болохоор амар юм гоё явд юм байна. Өндөр шинийг амсах шин. Ариг задлсан юм аа. Гоё юм аа. Яг шоколад. Амар утлаа. Зүрээ. Би сая харин задалж чадахгүй дандаа fail дчихлээ. Тэрнээс бол уулгадсан юм уу? Манай чи яг шоколад энэ яг юм хэмжээ нь яг нэг юм хөөрхөн байгаас дээ нэг юм жижигхэн болохоор би бол ингээд нэг юм том ч юм уу юм яхаар жоохон бялуурчих гээд байдаг байхгүй. Миний айгуу тийм манго амттай юм. Нэг юм. Миний дааваа штэ тий хараа. Оо яасан. Ванил гоё юм байна уу? Мм. Ванил нь гоё юм байна шүү найз. Бологдмоо чи. Том. Жоох хүүхдэд. Тэр мөхөд галзууртай байсан. Энэ хаагур гүйцэн. Ой, одоо энийг юм байна. Энийг яаж тэнцүү хувааж авах юм гэж. Яг тэнцүү хувааж авъя за юу. Тоолъё. Тоолъё. Дотроо юм желли мэлий юм шүү дээ. За, би идчихлээ. Өө, энэ тийм биш үү? Ой, заваар шүгч байна. Энэ галзуурж байгаа юм байна л дээ бүр. Сахарын шоконд орж байна. Инсулин хит өсөв дээ. Миний хөрөлж байгаа. Бүр гайх шок. Аа. Тийм байна. Яг тэрний найз чидэх үү? Надад өгч дөө. Яг харагдаад байна чи тий. Энэ нөө тэр үү? Аха. Ой, нэ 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 нэ. Урдаа майр олон мооч идээсэн л нэг нэгийнхээ идээд идээд. Нэгэндээ нэг бүтэн юм идүүлчихгүй. Гоё. Юу байсан юм бэ? Юм хаана жэл. Хаана байсан тэр желли? Одоо нөгөө чи хайгаа. Одоо шоколад. За. Яа яа. Би хөгшөндөө яа. Харин хайлж чинь тий. Хайлж байна. За яаж дөрвөн хайрцаг байгаа юм чи, дөрвөн хайрцагандаа. Тол тол. Тэгээд тэнцүү хуваагаад гэр гэрлэг авч явах уу? Харин харъя да. Нэг хайрцагандаа 40 ширхэгтэй юм шүү. Тийм ээ, 40 ширхэгтэй. За. 10 10-ыг л авах. Хүн хийдэг гэсэн. Би нэг ваниль идсэн байна. Би бас нэг ваниль. Би тэгэхээр 9 ваниль авна гэсэн үг. За, том. Аха. Чимээгүй тоол. Чи байж та цаанаа ганцаараа айгүй ихийг аваад шүү. Одоо манго хийдэг авах юм. Манго 10, би дандаа сая та нарынхаас амсаад амсаад явцсан. 4 5 6 Шоколад. Бас 10-ыг. Би чинь Бас 10-ыг. Би Жинийхээс амс биш, жижигийнхээс амссан. Би ганцхан ваниль задалж идсэн. За. Шоколад. Чи зөв хийж байгаа юу? 8. Тэр байхгүй шүү. Тэнд байна, тэнд тэнд тэнд. Ваниль нэг. Ваниль нэг 9-ийг хийнэ гэсэн үг. 3 4 Идэж байгаа. 6 5 8. Хатаа чи. 8. За, их олон. Шоколад нэг идсэн тий. Энэ дээр Шоколад идээгүй. Томороо хоёрыг хийлээ шүү. Шоколад. Идээгүй, идээгүй жижгээ ундралынхаас амсаагүй амсаагүй амсаагүй. Би ундралынхаас амссан чи ундрал шоколад гэсэн байхгүй юу? Тэр хасаач минийхээс. Чамаас л нилээн хасагдах байх. Манго идсэн юм уу? Манго нэг идсэн. Яа, гоё ажил ихтэй. За, би ч Идээгүй. Би идээгөө. Идээгүй мó? Охин идээгүй. Э? Чам дээр ажиллах гэж шүү, өндөрлөө өндөрлөө. Би сая ваниль идээг болохоор 10-ыг авна. 2 3 4 5. Үгүй, сая идсэн. Чи шоколад идсэн. 10-ыг идсэн. Оо, яана. Жижигхэн идсэн үү? Энэ миний бичтэй ийм жоохон биш. Би чамд жижигээ ажиллах гээд байна гэж хэлсэн штэ. Энд нэг энэ. Энд нэг манго юм. Бид нарыг ингээд ийм юм үзээгүй битгий бодоорой. Бараг бодчихлоо доо, яана. Чи угаасаа л мочи үзээгүй л байсан штэ. Тийм сте. Скотч энэ. Тэг хэдүүлээ бараг ингэж юм хувааж авч байгаагүй тий. Юм хувааж бараг авч байгаагүй хаа. Мөнгө л хувааж авч ирсэн. Тэгэхээр ер нь бол өөрсдөө мочи битгий хийгээрэй. Найз нөхөд идчихэж байгаарай. Найз нөхөдтэй бас битгий мочи хийж өгөөрэй. Зүгээр өөрсдөө аваад идээрэй гэж зөвлөе. За, тэгээд Монголын зах зээлд ийм хөөрхөн гоё амттай дөрвөн төрлийн мочи. Наадах цааш нь. Яг л бид дөрөв шиг. Тийм мочи Монголын худал. Яагаад бүх юм дөрвөөрөө идэм болоо? Харин тийм аймар ядаргаатай. Эгүүлэн тэндээ солиороод бай гэнэ. Аль хэдийн 6 болчоод гэ. Байж л та миний. Хүүхэд нь гоожлоо шүү дээ. Ээж нь маки гээл. За яг юм ярьч. Яа ши. Аа. Юм тэгсэн юуг нь хөдөлгөөн хийсэн байж тээ. Тийм үү? Амаа ангаагаад нь шүү дээ. Идмээр байгаа мó? За одоо одоохондоо арай мочи идэх болоогүй заа юу. Гэхэд хоёр том болж байгаад идэх. Эгчийнхээ насан дээр ид заа юу? Ээж нь ээж Дараагийн влогоороо Удахгүй уулзцаая. Bye bye. Баярлалаа. Subscribe дарахаа битгий март. Bye bye. Bye bye.